За өнгөрсөн 7 хоногт дэлхийн ус орнуудад 16 сая орчим одоо амиг тохиолдын тоо бүртгэгдсэн. Урд талынхаа 7 хоногтой харьцуулбал 20 орчим хувьар буурсан байна. За өсөлттэй гарсан бүс нутгт а номхон далайн баруун бүс нутг нь боيو одоо манай улсын харьяалагддаг бүс нутг бол багтж байгаа. За номхон далайн баруун бүс нутгт 19 орчим хувьөрөв өнгөрсөн 7 хоногт өссөн байна. За энэ бүс нутгийн өсөлтөнд Япон болон Өмнөд Солонгос улс одоо бүтгэж байгаа тохиолдлын тоо нэмэгдсэнтэй холбоотой өсөлт одоо 19%-аар нэмэгдсэн байна. За Япон улсад бол одоо өдөрт нэг ойролцоогоо 90 орчим одоо мянган тохиол бүртгэж байна. За нийтдээ бол одоо хүн амын 10 орчим хувийг одоо бустер тохиол бустер одоо тунд хамрагдсан амруулсан байгаа Японы улс. За энэ нь бол одоо бүстрт тунгийн хамгралт одоо муу байгаа нь Японы улсын хавьд болсон тохиолдлын тоо өндөр багт сөргөр нөлөлж байна. Кисийдэж Японы улс бол одоо хил дээр тавьсан одоо 20 баг 2 жил орчимд шахам тавьсан 20 гоо бууруулж байна. Японы улсд одоо байнга орсон зох ихтэй нүүсийг одоо Японы улсад нэвтрэх одоо хүний тав 3500-аас 50000 одоо хөргөж карантины 7 хоногоос бол 3 хоног болгож бууруулсан байна. Японы улсын хөдөлгчтөр а 90522 тохиолд бүртгэгдсэн бөгөөд 253 одоо насвал бүртгэгдсэн бөгөөд Японоос бүртгэгдсэн нийт нас баралт 210000 хүрсэн байна. За бүгд нэмдэг Солонгос улсын хувьд одоо мөн одоо тохиолдлын тоо илчмтэй нэмэгдчихэж байгаа. За өдөрт ойролцоогоор 90000-аас 100000 орчим тохиолдол бүртгэгдчихж байгаа нийт нас баралтын тоо бол одоо 7300 хүрсэн бөгөөд цаашдаа бол өдөрт бүртгэв тохиоллын тоо 200000 хүрэхээр байна гэтийг бол одоо мэдэгдсэн байна. За мөн одоо хамгийн өсөлттэй байгаа улс орнуудын тоонд бол Оросын холбооны улс орнууд нь тоонд бол Оросын холбооны улсд бол өдөр бүрдөж байгаа тохиолдолтой бол 180 мянгад өрсөн бөгөөд өдрийн насварт нэг 790-аас 800 насвал бүртгэгдэж байна. За Их Британи, Франц зэрэг улсууд бол одоо тохиолдлын тоо буурч байгаа, насрал буурч байгаатай холбогдуулан одоо хил дээрх 20 царийн бол бууруулж байна. За гадаад улсуудаас ирж байгаа хүмүүсс үгүй одоо вакцинтай байхыг шаардаж байгаа бүрэн вакцинтай амьдсан байхыг. За вакцинго хүмүүст бол одоо сөрөг тестийг л шаардж байгаа. За манай хөш бүгд наймд хитэд ордолд бол мөн тохиолын тав хитийн одоо өмнөд бүс нутгад бол нэмэгдэж байна. Тухайлбал Гонконгт бол одоо тохиолын тав бол нэмэгдэж байна. Гонконгт бол 18000 орчим хүн бол одоо имлэг твдгэр хүлэгдэж байна. За үүнээ тоалба тоор бол одоо өдөрт одоо бүрд тохиолын тавг бол одоо 28 минг төгрөх одоо эрсдэлтэй байна гэдгийг бол одоо Гонконгийн эрүүл мэндийн байгууллагуудаас мэдigtсэн байна. За Нидерланд, Франц, Австри, Швейцар зэрэг улсууд бол та бүхэн мэдж байгаа мөн одоо 3 дугаар сарын одоо ихнес болол төнх одоо тавьсан бүх одоо 20 цариг бол одоо цоцолж байгаа юм байна. За ер нь бол дэлхийн улс орнууд бол 20 цариг одоо цоцолж байгаа хилэн нээлттэй болж байгаа нэг шалтгаан бол үнсэндээ бол цардах буюу пандемик, пандемикаас эндемик буюу одоо нутгчмал одоо хэлбэрлөө болвол шилжиж гинэ гэсэн ийм үндэслэл байгаад байгаа маа. Тэгэхээр цардах үед бол тохиолдлын тоо өндөр, насбаралтын тоо бол өндөр, давлгааны одоо давлгаа бол одоо огцон өсөлттэй байдаг бол эндемик үед бол халдвар байсаар байна. Тэгэхтэй бол насбаралт бол доош харьцсангуй бол баг. За мөн одоо ийм одоо тохиолдлын одоо таа бол ийм огцон өсөлтгүй байдгаараа цан таглансан ялгаатай байгаа. Тийм учраас бол одоо эндимик буюу нөтгчмөл хэлбэрлүүд шилжиж чинь бас параллелд бол одоо томоогийн одоо хэмжээнд хурц буурсан энэ нөхцөл байдал нь бол улс орнуудыг бол одоо хилэний одоо энэ одоо нөхцөл байдлыг бүрдүүлж байгаа гэдэг нь бол иргэд бол ойлгож байгаа хаа за манай онсны өвч гисэн одоо манад эдгээр одоо халдვрийн тоо тодорхой хэмжээнд байж байгаа ч гэсэн нас баралтын одоо хэмжээ бол ерчмдээ буурсан, дельта хулбартой харьцуулаад бараг 10 дахин их нас бартай байгаа, имлиг ачаал буурсан, ийм нөхцөл байдлууд нь за мөн одоо сүргийн дархлаа бол хангалттай тогтсон энэ нөхцөл байдал нь бол бид бол хил нээх, хил дээрх одоо 22-ын дэглэмийг цоцлох энэ одоо нөхцөл байдлыг одоо бүрдүүлсэн байгаа. За бидний нэг одоо иргэддээ ус анхааруулж хэлэх зүйл бол аммикроны давлгааны дараагаар аммикроны одоо үедүүд халдвар авсан иргэд вакцины нэмэлтээр хийлгэе тохиолдож дахиж халдвар авах юм ийм зүйл байгаад байгаа. Америк нэгдсэн улс зэрэг бол хийсэн судалгаагаар мөн одоо энэ нотлогдож байгаа. Монгол ч гэсэн одоо аммикроны давлгааны үед нэгдүгээр сард одоо халдвар авсан иргэд бол дахиж халдвар авч байгаа тохиолдолд бүртгэж байна. Тийм учраас бид бол одоо халдвар авсан иргэдийг бол 21 хоногийн дараагаар бол нэмэлт вакцинд одоо амрагдахыг бол уриалж байна. За мөн одоо иргэд олон нийтээс энэ олон улсын нэслэхтэй холбоотой бас одоо шинжилгээтэй холбоотой асуултууд ирж байгаа. За манай улсын хувьд бол одоо гадагшаа нэслэх хийж байгаа нэсгчээр иргэддээ бол хөсвүүдтэйэр бол шинжилгээ авчиж байгаа. За гол одоо үсэд байгаа нөхцөл байдал бол бүгд 8 сар Солонгос улс руу бол зөвхөн одоо 2 дугаар сарын одоо 11-ний нислэхэрэгэд 3 үеиг гарсан байна. За энэ нь толгойгоор одоо бүгд нэмс сонсны одоо онцгой комсаас Монгол улсаас ирдэг нислэгийн 17 217-с 23-ны хооронд 7 онон хизгаарлсан байна. За энэ ньс болж бол маш олон одоо иргэд бодог хогчиж байна. Тэгэхээр ийм учраас бид бол аль болохоор одоо иргэдэг зөвхөн одоо нэг лаборатори олон улсын лавлагаа лаборатори хүсүүтэр одоо шинжилгээг нь бол хийж за мөн одоо бусад лабораториор хийхгүй байх юм одоо шийдвэрийг бол угсраад гаргасан байгаа энэ одоо үндс нь энэ юм а за мөн одоо энэ монгол улсаас ирж байгаа иргэд бол ирг гарах гэж учраас мят компани нэслийг бол 60%-аар хязгаарлаад байгаа өнөс холгын талаас тэгэхээр бол мөн одоо мят зөвхөн транзит нэслийг аваад өнөс холоо одоо буух нэвтрэх одоо энэ хүмүүсийг хүлээж авахгүй байх тэгм энэ энтээ албоотойгоор өмнө солонгосоор дайрч мятаар дүнүттэй ирэх гэж байгаа ирээдүй бол хөөрч гээ. Учир нь одоо энэ эслэгүүд нь цусцлаад байгаа учраас. Тийм учраас бид бол одоо ирээдүйд бол энэ шинжилгээтэй албаотоо харгалсан шийдвэрийг бол одоо тайлбарлаж байгаа. Манай улсын хувьд эрүүл мэндийн ямын зүгээс бол айлчжуулчлагын гадагшаага болон доторшөө ирж байгаа айлчжуулчлыг бол димжиж байгаа. А тиймээ биднээс шалтгаалгүй юм одоо хүчин зүйлүүд одоо үүсэж байна өмнө солонгос эриг гарсан монгол улсыг эригдэг бол 14 хоног тусгаарлалж байгаа. За тийм учраас одоо бид бол аа ийм шийдвэр авсан байна. За миний одоо хийх зүйл мэдээлэл дууслаа. За миний дараагийн мэдээллийг бол аа юу юм диамны эмлийн тусламжийн газрын дараг Нарангэл дан хүн дэллий нэ. Я та бүхэнд өглөөний мэнд хүргэе. За өнөөдрийн байдлаар орн даяар одоо омикроны халдварын дэгдэлт бол хэвээр үргэлжилж байна. Гэхдээ тохоолдол тооны хувьд бол буурч байгаа. За сая сайдын зөвлөл хэллээ. Бас энэтойгоо холбоотойгоор эмнэлгийн ачаал болон одоо бусад зүйлүүд бол буурч байгаа. Нааштай үзүүлэлтүүд бол бас байна. За өнөөдрийн байдлаар гэхэд 18 мянган хүн бол халдварын улмаас гэрээ хяналтанд байна. 5500 орчим хүн бол имлэгт тус халдварын улмаас хэвтэн эмчилүүлж байна. За имлэгт байгаа нийт хүмүүсийн 19.9% нь бол эмнэлзүйн нэг хүнд хүнд хэлбрээр бол өвцэн байна. Өнгөрсөн 7 өнөختөө харьцууллаад үзэхэд бол энэ нэг хүнд болон хүнд тохиолдлын хувь бол харьцангуй буух хамтлагта 0.8 хуваар бол буусан байна гэж харагдаж байна. За энэ нэг хүнд болон хүнд хүмүүс яагаад хүндрээд байна гэдгийг бас тандан судлаад хараад үзэхэд бол наста өндөр наста хавсарсан эмгэхтэй дархлаажуултандаа бол хамрагдаагүй одоо бустер доосуудаа хамрагдаагүй байх зүйлээ тэ одоо ийм иргэд бол хүндрэх магадлал, хүндрэх эрсдэл өндөр байгаа таа на ийм учраас та бүхэн бас эндээс өөрийн зүгээс авч болох арга хэмжээ боيو дархлаажуулалтын тэр бустер олон дөрөвдүг түнгэн хамагдлтыг аа зохистой зөв мэдээллийг аваад өөрсдийн шийдврээ гаргаад энэ вакцины жуултандаа хамагдас дараа гэж зөвлөх вэ за нислийн хэмжээнд бол ковидын тусламж үйлчилгээ үзүүлэх одоо та бүхэнд орны тухай одоо ковидын одоо ор ямар хө байдалтай байгаа мэдээлэл хүргэе нийт бид бүхэн омикроны одоо давлгаа ирэхэд бол орны бэлтгэл ажилла орон даяар бид нэг 11000 орчм ор дилгэх дэлгнээ гэсэн байдлаар ажиллаж эхэлсэн. За хамгийн дээд нь бид нэг 10 хүртэл мянган одоо орон дээр бол хүн авсан байгаа. Өнөөдрийн байдлаар цаг хугацааныхаа одоо энэ тохиолдлын тоо цөөрч байгаа. За имлэг танах, имлэгт хэвдэх шаардлагатай иргэдийн тоо цөөрч байгаатогоо одоо уйлдуулад нийслэл гэхэд өнөөдөр бид 4300 ор бэлтсэн байснасаа 2000 одоо 200 орн дээр нь бол эргэж авч үйлчилж ээ. А бусад ор нь бол үнцэн төслөмж үйлчлэхээр нь бол шилжүүлсэн байна. За орн утагт бол бид 3500 гаруй орн дээр бол хүмүүсээ аваад ингэж явж гина. За өнөөдрийн байдлаар бол имдэгт нэг 402 жирэмсэн эмхтээ бол ковид 19 халдварын улмаас бол хэвтэн эмчлүүлж байна. За 1200 гарвы хүүхэд бол бас энэ халдварын улмаас имлэгт хэвтэн эмчлүүлж байна. Ингээд бас мөн хүүхдийн тохиолдол бол буугаагүй байгаа. За одоо яг та бүхэн мэдж байгаа 2 дугаар сарын 14-н өсөг эхлээд хичээл сургал, цэцэрлэгийн үйл ажиллагаа өтөвцсөн. За бүх оётнуудын хичээл орсон. Албан одоо газрууд хэвин журмаараа ажилцааж байгаа ууцраа нийт байдал дээр та бүхэн маань хүүхдтэд тавих анхаарл халамжаа битэн алдаарай. За хоойин тэр халдвараас сэргийлэх маска зүүх, олон хүнтэй газар явахгүй байх, шаардлахгүй тохиолдолд одоо гадуур олон хүнтэй газраар явахгүй байх гэх мэтчлэн өөртөөгээ хамгаалж болох боломжтой а дараах хүмүүдэд авсан хивэр байгаараа гэдгийг зөвтөх байна. За энэ омикроны хувьд бэр ард ирэгдэд одоо эмнэлгийн тосломжиг тэ, хүртээмжтэй цаг олтолгүй чирэгдлгүйгээр үзүүлэх үүднээс бид бүхэн омикрон энэ ковид 19-ийн халдварт зориулсан одоо амбулаторыг нээж ажилласан. Жишээлбэл нийслэлийн хэмжээнд хэд 12 цаг дээр бол ковидын амбулатор уу ажиллаж байгаа. За өнгөрсөн 7 өдрийн хувьд хэд 370 гаруй Хүм бол төр амбулатороор үйлчлүүлсэн байна. Эдгээрийн 200 гаруй нь болов 217 өн нь бол ерөнхий шинжилгээ боיו одоо уушгиндаа хатгалгаа байна уу гээд шалгуулсан байна. За энэ тохиолдлуудаас 21 тохиолдол нь эмдэгт хэвтг цаалттай байна гэдгээ тэр амбулатороос одоо цаалтаа э, гаргуулад эмдэгт бол хэвтэн эмчлүүлсэн байна. Бас энэ үйл ажиллагаа бол орон нутгуудад яг адилхан бүх аймагуудад цэгдэр болоод явуудчихаг үйл ажиллагаа хэвэндээ өргөлчлөж байгаа гэдгийг иргэдэд мэдээлэх байна. За сургууль цэцэрлэг цуглсантай холбоотойгоор одоо хөдөөгэр Халдвын таа буурч байгаа нааштай сайхан мэдээ байгаа болччих та бүхэн маань одоо энэ ингээд хөдөлгөөн ихсэнтэйгэр холбоотойгоор халдვрийн тохиолдол зих бас нэмэгдэх магадлал байгаа. Ийм учраас энэ талдаар эцэг эхчүүд маань иргэд маань маш анхаарал болгоомжтой ховийг хамгаалах хэрэгслэе. Боёо одоо маска зөвх, гараа ариутгах, угаах хүн хоорондын зайгаа барих олоола одоо аль болохоор нэг дор цуглахгүй байх үхээр шаардлагатай бол одоо гадуур олон нийтийн газарт зорчих хэрэгтэй шаардлагагүй одоо гадуур явах одоо үйл ажиллагаа хөдөлгөнөө өөрөө өөртөө цензуртэй одоо барьж байгаарэ гэдгийг анхааруулах зөвлөхөр байна мөн 18-аас 35 насныхны манд дунд бас тархалаж улданд хамрагдахгүй Харицунгүй баг бага гэхдээ яг одоо энэ насныхан маань нөгөө одоо ихтэй сургуулийн оюутнууд, коллежийн оюутнууд байна. Идгээр маань одоо ингээ хөдөлгөönt идэвчээд хичээл сургууль өглөөнөөс оройо хичээлтэй, лекцтэй, танхимын хичээлүүд ороод явхаар нөгөө халдварын тохиолдол ихсэх магадлалтай. Сая зүвлэг тайлбарлала, тийм ээ. Ин хэдийгээр омикроны өөрийнх нь омикроны мутацийн өөрийн өрмөц онцлог нь өмнөх хувилбаруудаас дахин халдварлах шинж одоо чанар нь өндөр байгаа учраас инээс дахин халдвауралтаас болон анх одоо омикроны одоо мутацийн халдвараас сэргийлэх ин тул та бүхэн вакцины жуулт бол өөрө чухал үр дүнтэй байгаа гэдэг нь олон улсад ч тэр манаад ч тэр одоо олон нотлоогоор харагдаж байгаа учраас ялангуяа энэ насны хүмүүс маань тархлаа жуултнда их төвтэй хамрагдаарэ гэж зөвлөх baina. За өнөөдрийн үг миний мэдээлэл дуслаа. үчлэрээ үчлэрээ билэг сайхан дараа. За та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргье. За зөвлөх болон аа нарангэрл даргын өгсөн мэдээлэлүүтэ уйлдуулад олон улсад аа мөн манай улсад ковид 19-ийн халдвар ямар байгаа талаар хэрцуулад хургийн гээж бодлоо. За дэлхийд дахин а өнөө өглөөний байдлаар өнөөдрийн байдлаар 414 сая хүн а ковид 19 гэдэг оншил батлагдад байна. За тэгэхээр манай улсад дөрөвдүгээр давлгаа буюу омикроны давлгаа буурч байгаа. За мөн олон улсад ч гэсэн энэ давлгаа буурч байна. За олон улсад өмнөх давлгаанууд буюу альфа, дельта, гама гэдэг энэ өмнөх давлгаануудтай харьцуулахад Омикроны давлга 4-өс 5 дахин өндөр байгаа. За тэгвэл манай улсад хамгийн өндөр давлга бол Дельта 3-р давлга байсан. Тэгвэл Дельта давлганаас энэ 4-р давлга буюу Омикроны давлга бол өндөр байгаа. За сүүлийн 7 хоногт өвчлөл өндөр байгаа орнуудыг дурдлаа. Тэгэхээр энэ дэр хамгийн өндөр байгаа орнууд бол 1-р дугаарт манай хойд хөрш байна. Оросын албаоны улс. 2-р дугаарт бүгд найрамдах Герман улс байна. 3-р дугаарт Америк нэгдсэн улс байна. байна, байна, байна. За түүнчлэн а 7 хоногт тохиолдож байгаа тохиолллийн та хамгийн өндөр орнуудад манай улсын иргэд а их зорчдог улсууд бас багтсан байна. За тохиох юм бол 6-р дугаар байранд Турк улс За Ази улсуудаас 7 дугаар байранд Японы улс. За түүнчлэн манай улсын иргэд хамгийн их зорчдог бүгд найрамдах Солонгос улс 10 дугаар байранд орсон байна. Өвчлөлийн тохиолдол хамгийн өндөр байгаа орнуудад орсон байна. Тэгэхээр бид нар аялал, а амин болон ажлын аяллаудаа хийхдээ өөрийгөө эрсдлээс хамгаалах энэ арга хэмжээг өгт орхигдуулж болохгүй гэдэг нь эндээс харагдаж байна. За а танд тал судалгааны ажлууд халдвар төвчин судлын үндэсний төвдөр үргэлжлүүлэн хийгдэж байна. 5 тохиоллоос дээш а кластер голомт 13 бүртгэгдсэн байна. За эдгээр кластер голомтууд дотор өнгөрсөн 7 онгоос эхлээд хичээл сургал, танхимар, үйл ажиллагаага эхэлсэнтэй уялдаад Ерөнхий боловсролын сургуулоод цэцэрлэг ихтэй сургуулиуд инкластрод бас нэмэгдэж байна. За, эмнэлзүү хоод аа нарангэрл дараг хэлсэн. Эмнэлзүүн аа омикроны давлгааны идэ тачаалтаарцуулахад одоо бол 50% орны тоо буурсан байна. За, манай халдвар төвчн судлын үндэсний төв аа нэг хүнд буюу эрчим тэмчилгээний залттай аа орны ачаалал бол улсын хэмжээнээр 7-8 дохио өндөр харин хүнд буюу хөдөл төрөгчийн хэрэгцээтэй орны ачаалал 3-4 дахин өндөр ачаалтаа явж байна. За энэ 7 өнөخت Монгол улсын цэсгийн газар, Эрүүл мэндийн яам, улсын онцгой комиссоос тодорхой шийдвэрүүд гарсан. За эдгээр шийдвэр бол нийгэм, эдийн засаг, олон улсын харилцаа, за төүнчлэн сургуулийн боловсролын хоцрогдлыг одоо арилгах чиглэлд одоо дэмцсэн шийдвэр байсан. Гэхдээ эмнэлгийн тоо томж үйлчилгээ ковидын эрсдэл бол огт буураагүй байна. Тийм учраас энэ шийдвэр дээр за ялангуяа аж ахуйн нэгж байгуулга олон нийтэд бол хэдийгээр нээлттэй байгаа ч гэсэн хов хуй хүний хариуцлагын төвшөнд халдвар хамгаалын дэглэмээ баяр одо аялал аа жуулчлал албан томилтой төлөвлөх энэ эрсдлүүд бол хой хүний хариуцлагаар ирсэн гэдгийг бол хэлмээр байна. За аа түнчлэн дараагийн дугаарт нь томоо томоо төс төвчний талаарх мэдээллүүдийг таах хөндөргүй. За бид нар манай халдвар төвчэн судлын үндэсний төв томоо томоо төс төвчнээ тандлтыг гаргахдаа үндсэн хоёр индикаторыг баримтэлдэг бага. За нэгдүгээрт нь амбулатороор үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгсдийн хідэн хувийн томоолон томоо төст өвчнөр өвдөд байгаа мбэ гэдэг индикатор. Хоёрдугаарт нь 16 хүртэлх насны хүүхдүүдэд хэвтэн имчилүүлэхсдийн донд амьсгалын замын цочмог хүнд халуураар өвтсөн тоо гэдэг энэ хоёр индикатораар бол үнэлдэг. За энэ хоёр шалгуураар үнэлэхэд өнөөдрийн байдлаар Томо томо төс төвчний тархалт бол идэвчлийн буюу аа шаар төвшөнд байна. За идэвчлийн төвшөндө байгаа 7 аймаг байна. Алаг цог дэгдлтийн төвшн буюу улбар шаар төвшөндө байгаа 8 аймаг байна. За аа аймгийн хэмжээний дэгдэлт буюу улаан төвшөндө байгаа 6 аймаг байна. За тэгэхээр өмнөх 7 өнөхтэй харьцуулахад ялангуяа аа Улаан төвшөндө орсон аймаг таваар нэмэгцсэн байна. Тэгэхээр энэс харахад томуу томуу төвчний түс, а өвчлөл дэгдэлт бол бас орон нутгуудад ялангуяа нэмэгцээр байна гэдгийг энэ тоо баримтууд харуулж байна. За бид томуугийн үүсгэгчийн шинжилгээ боёо хоол хэрний тандлтын судалгаануудыг бол тогтмол хийдэг. За эндээс харахад 8 төрлийн вирус тодорхойлогдсон байна. За энэ дотор за томоогийн A хүрээний H3N2 гэдэг вирус а үлдсэн вирусууд бол томоо томооц өвчний үүсгэгч вирусууд тодорхойлогдсон байна. За томоо томооц өвчнөд холбоотойгоор орны ачаал ямар байгаа вэ гэдэг дээр мэдээл хөргий. За манай улсын хувьд орон нутгуудад нэмэлтэр ор гарсан хид хид аймагуд байна тухайлх юм бол булган, дархан, завхан. За өмнө гов болон ховтын бүсийн онцлогоо имчилгээний төвөтэд а нэмэлтээр ор гарган туслемжүүлчлгээг өвлөж чинь. За нийтлэлд Сүхбаатар дүүрэг, Сонгонхайрхан дүүрэг, Хан Уул дүүргүүдэд нэмэлтэр а томоо томооц төвчнээ одоо онштой, насны хөрөгчд болон хүүхдүүдэд нэмэлт хор цогцоолн ажиллаж байна. За манай халдвар төвчн судлын үндэсний төв а PCR-ийн шинжилгээ хийлгэж байгаа үйлчлүүлэгчдээс өлч тогтмол судалгаа авдаг байгаа. Тэгээд энэ судалгаанаас ингээ харахад ямар шалтгаанаар PCR-ийн шинжилгээ өгж байгаа вэ гэд харахаар сайн дураараа ойрын хавталт болсон хүмүүс 40% нь. 49% нь байна. За түнчлэн албан байгууллагаас шинжилгээ шаардсан гэдэг гэд, 15% хө, байна. Тэгэхээр энэ тоонуудаас харахад а бид нар бол одоо харьцангуйгаар ажихой нэгж байгууллагын төвшөнд энэ хязгаарлалтыг бол цоцлсон байгаа. Тийм учраас ажихой нэгж байгууллагууд энэ PCR-ийн шинжилгээг нэхэхгүй байх хэрэгтэй байна а. Өөрөөр хэлбэл шаардлагагүй шинжилгээний тоогоо нэмэгдүүлэхгүй, хэт очл үсгэхгүй байх тал дээр санал зөвлөмжөө хөргмөр байна а. За эцэст нь а гадагшаа явж байгаа урьсгал өндөр байгаа учраас манай халдвар төвчн судлын үндэсний төвөөс а гадагшаа явхад PCR-ын шинжилгээ нэгжж байгаа шаардж байгаа улс орнууд байгаа. Тэгэхээр бид нар ямар ямар улсууд ямар шаардлага тавьж байгаа түнчлэн халдвар төвчн судлын үндэсний төвдэр шинжилгээ хэрхэн хийгж байгаа вэ гэдгийг өөрийн вебсайт болон а мэдээллийн хоцсуудаараа дэлгэрэнгүй мэдээллийг хүргэсэн байгаа та бүхэн түнтэ танилцаарай гэж өсөхөө. За баярлалаа. За эхэлтэ суур. тэгээ ковидтэй ихчүүдийн төрөлд ер нь хэд байв. Асуумаа аа хүн ковакс хөтөлбөрөөр Pfizer вакциныг хүлээж авч байгаа 130 гаруй орнд 2021 оны 9 дуусрын 21-нд альбийсор Pfizer компаниас захиалж ирсэн байгаа. Pfizer компани бол вакцина Ға, а ха илдвэрлэхтээ 6 сарын хугацаатаагаар шошгон дээр нь бичиж үйлдвэрлж ковакс хөтөлбөрөөр 130 га орond хүргэсэн байгаа. Тэгээ энэ вакциныг бол хасах 60-аас хасах 90 градусын гүн хөлдөөгчөнд хадгалж яг тэрх үедээ бол одоо ингийн хөргөчнөд шилжүүлдэг байгаа. Тэгээ Pfizer компани бол хасах 60-аас хасах 90 градус байга гүн хөлдөөгчөнд байгаа энэ вакцинуудыг шошгон дээрх хугацаа 3 сараа сонгож байна гэдгийг бол тэр 130 га орond бичигдсэн байгаа. Одоо бол 9-р сараас өнгөрсөн оны 9-р сараас букото вакцина э шашхам төрх хуцагаа хадгалах хуцагийг 9-сраа болгож өөрчилсөн бага. Өөрөөр хэлбэл гүн өвчтөнд байгаа вакцины өр нөлөөлөл өөрчлөгддөг байнаа гэсэн үндэслэлээр ингэж өөрчилсөн бага. Мхм сайн хэлсэнчлэн Covax хөтөлбөрөөр Pfizer вакциныг хүлээн авч байгаа 130 гаруй орн автомат вакцинагаа хуцаг сонгосон гэж ойлгож байна. За. А, COVID-19 халдварын имчилгээний өдөрдмж манай Эрүүл мэндийн сайдын тушаалаар болоод хэд хэдэн удаа апдейт хийгдэн шинжлэгдэн гарсан байна. За, хамгийн сүүлийнх нь бол А33 буюу тушаалаар энэ оны эхэнд болоод батлагдсан гарсан байна. За, энэ дээр бол яг тэр IELTS-с билдсэн иммунтуробилинийг COVID-19 халдварын имчилгээнд болоод хэржлэж хэржлэх цааварт бол орсон а олон улс төч тэр бид бүхэн иммун цэгийн заавраа боловсруулахдаа дандаа олон улсын хий нотгоон цуурсан имчилгээнүүдийн ямар ямар имчилгээнүүдийг хийж байгаа аль аль эмийг сонгож байгаа нь дээрэс нь голчлон барьдаг юу нь болвол тэрхийн эрүүл мэндийн байгууллагаас барьж байгаа ковид 19 халдварын имчилгээний заавар дээр бол үндслэн зөвлөмжтөр бол үндслэн гаргаж явж байгаа. За энэ заавар дээр бол энэ хүний хөлийнс гаргасан иммун глобулин бол байгаа. А яг таны одоо саяны асуусан тэр Цаг Урсын одоо энэ асуудал дээр бол манахаас яг одоо аль байсаар хариу өгөх их бүхий одоо хүний эмийн зөвлөл болон нийтийн эрүүл мэндийн үндэсний төвөөс одоо мэдээл та бүхэнд хүргэхээр ажиллаж байгаа. Тэгэхээр тэр их сурулжаас мэдээл авах хаа гэж боддож байна. За дараагийнхан тэр жирэмсэлт болон ковидын халдвар. За энэ дээр бол бид бүхэн яг албан ёсны статистикийн үг болоод боловсруулж байна яг одоо ковид өвөр эрмслэлтээр Монгол улсын одоо хэмжээнд байгаа жирэмслэх төрөх энэ процесс нөлөөсөн мүү гэдгийгэр за тоон үзүүлэлтээр харахад болов ковидын улмаас ололж одоо төрөлтийн яг энэ бол шууд ганцхан ковидтой бас холбоотой гэж үзэхэд бас учир тутагдалта өнгөрсөн жилийн төрөлтийн хэмжээ таа болов харьцангуй буурсан юм юу байгаа. Гэхдээ энэ яг шууд одоо ковид асуу гэдэг бол бас ганцхан тэр тал орвол тайлбарлах боломжгүй зүйл.